Сайн бүгд тэ сайн байцгаана уу? Бүгдд нь өдрийн минь төргий. Сайхан аяг кофе уунгаа амьдрал ярилцахаар цуглсан байна. За өнөөдөр ч юм бас олон улсын кофечтийн өдөр байна. International Coffee Days. Бошин кофе гэдэг юм чинь үсэг сонин үсэл гаралтай юм байна шүү дээ. Нэг сайхан ямаа зүгээр одоо ерөөсөө ядрахгүй л хатаар мод задорч өсөрч угаалдаг хүцайл нөгөө ямааныхын эзэн харсан чинь Оо бүр нэг сэрэглэн цаваа гэж ихтэй хэн энэ хэрч одоо юу ууж итгэхээр ийм амар одоо сэрэглэн цаваа ихтер байдаг байна гэд тэгээ гайхаад таарсан чи харин модон дээр хэвээрээ тэгээ нөгөө кофений үрмүүд үүдтэй тэрнээсээ болоод нөгөө чин оо огшоо зүгээр зүрх нь урд урд нь зоглоод үсэр чараагаад ихтер одоо сэргийг байсан юм шиг байна аа тэгээд эдсэн судалж ягаад На кофетой холбоотой нэг ч олж авсан гэсэн. Нэг талаараа энэ кофег нээсэн Яманд их одоо баярлмаар л өгдөг. Тийм үү? Яманд их баярлаа. Ари кофе уугаа сайхан амьдрал ярилцъя. Өнөөдөр бол яг бид нэр яг л одоо ид хийж бүтээх насны нэг талаараа амьдрал юм бас баггүй шиг нуруунд дээр өрөөл чадлаараа л зүгт харж байгаа залуучууд байна. Нөө 80 оныхаа амьд үү гэдэг шиг юу амьд байх уу? Хамаг юм гээд өрөөл явж штэ. 80 оныхаа амьд үү, 70 оныхаа амьд үү гэсэн чинь 70 оныхаа эртэд чимээ гаргаж штэ. 70 оны нэг радиогоор ярьж байсан лээ. Юу гэсэн мэхээр амьд байлгүй яа тийм. Сургалтын төлбөрийг чинь төлөө. Байрны лизинг хий чинь мага өгөө дуус чинь. Эсвэл та нар өөрсдөө төлөх юм уу гэсэн. 2000-ад оны хүүхдүүдэд тайлбарлаж байгаа юм тийм. Харин тийм нөгөө 2000 оныхын чинь одоо тийм одоохон дараа цалин дүрэг байгаа штэ. Тэр өөр хий нөгөө 70-ад оны аав ээж нар чинь тэгэл амьд байгаас яг уур сургалтын төлбөрийн төлөө гэр орон амьдрал ахуйгынхаа лизинг чинь мага төлөө дуус чинь. Эсвэл өөрсдөө төлөх үү гэсэн. 3 их сурвалж руугаа дайрцсан байна тийм. Хөдөлгч руугаа тийм. Өглөө радио дээр ажиллаад өдөр нь нөгөө зочил технологи компани дээр ажиллаад тэгэл үзэж тараалаа шүү дээ. Орой очиж л унтчих юм да. Хангал яаж вэ? Би ч одоо яг нөгөө хувийн юм аа хийж байгаа болохоор хувийн бизнес хийж бол бас харьцангуй гайгүй. Ачаалгайгүй болоо тийм үү те ингээд ихлэхээр яг нийгэмд байгаа энэ асуудлууд ч юм уу энэ бүхэмдээд те. За олон жил бүхэмдлээ шээ бас олон жил бүхэмдэл болохгүй байна. Тэгэхгүй байгаад ингээд явсаар байгаа л тэгэл амьдралтаа анхаатаагаа одоо нэг тийм улс төрийн шийдвэр гаргасан гэдэг юм уу? За тэгэл байж энэ да. За ямар улс төрийн шийдвэр гаргаж байгаа юм бэ? Юу нийгэм тахарч энэ залуучууд юм байна шүү дээ. Нэг хэсэг нь бол наснаа одоо залуучдын холбоо ч юм уу ингээд нийгэмд итгэдэг ингэж явсаар гад одоо те. Арчлан нам ч юм уу Монгол ардын нам ч гэдэг юм уу те. Өөр итгэл мэжлэр ингээд олон намууд ингээд орцсон те. Тэмчэн ингээд итгэвтэй болсон ингээд нийгмийнхээ эзлэх байр суурь ажиллаад өөр индүү хологоор гээд явчихаа те. А тэнгууд нөгөө талд нэг хэсэг залуучууд одоо те. Одоо би юулан одоо юм те. Магтгүй таа ирч юм уу те. Ингээд олон залуучууд байна шүү дээ. Тэд нар болохоор шүмжлэгчэн байр сууриас ханддаг те. За ер нь л юм байна гэдэг. За өөрсний санал бодлоо хэлдэг. А гівч ерөөсөө аюул шидэрт алхам хийдгүү. Эцсийн дүндээ үл яг хөө тэгэл энэ бүхэндээ эвлэрч явж болохгүй байна. Бас өөр энэ дуу болго өөр хөстэй байна гэдэг үднээсээ яг хөдөлмөрийн үндэсний намыг сонгоод тэгээд хөдөлмөрийн үндэсний намын нэг хэсэг болоод ингээд явж энэ. Зэрэг сонирхолтой шидэр гаргацсан тул яг нэг сая нэг 2-3 өдөр чинь нэлээд одоо төгжрөл боллоо шүү дээ. Хот урагт тэг цогцолт хийвдэ. Тэглэ. Ши 2 цаг 3 цаг болж байгаа ажлаасаа гэр лүү очичээ. Зарим талаараа авцсан төвчрэл биднэрт одоо нийгэм маань урагшлахад төвчлийн юм урагшлахад яг л зам дээр ингэж бүөндө гаццсан юм шиг гаццчихсан төвчрчихсэн. Оролдоод явж өгдөггүй. Угаасаа урд тал маань ч гаццсан, ард ч гаццсан. Тэгээд урд ард гаццсан учраас би тэндээ байхаас өөр аргагүй. Тэгэхээр ерөнхийдөө яг авцсан төвчрэлтэй яг адилхан амьдралд бас гаццсан юм олон байна. Тэгэхээр энэ гаццсан одоо төгжирдсэн зүйлийг л урагшлуулахгүй бол зөвхөн авцамын төгжрэлтэй холбоотой ярьж байгаа юм шиг л дээ. Цаанаа бол юу ярьж байгаа юм хэр одоо ингээд бизнес хийх гээл чадлаараа өөр өөрсдөө биш төрөхээр оролдоод зүтгээл гэтэл ямар нэгэн газар очиж гаццдаг. Тэгээ яаж оролдоод одоо уртлын машин явуулдаггүй. Тэгээ сигнал таад ч болдоггүй. Тэгээ сүулдэ одоо тэр гаццсан газар амьдрах хэрэгтэй болж байгаа юм уу яаж байгаа юм гэмээр энэ төгжрэлийн асуудал энэ одоо яг тэр гаццсан түгжирч гисэн ямар нэгэн газар очиж болохоо байж гисэн энэ зүйлийн талаар бид бас зүгээр суугаад байх. Нэг талаараа бол одоо
эвлрээд ингээд сууна гэдэг бол бид өөрсдөө тэгэл хөрчлөж байгаа юм л да. Яг одоо манахны авч байгаа арга хэмжээ те бүх одоо нийгэмд болж байгаа янз бүрийн асуудлууд ба штэ те одоо хүний хөгжилтэй холбоотой те болсон юу гэдэг ингээд бүх юмтай холбоотой асуудлыг шийдэхтэй одоо ингээд гаццсан олон машин байна штэ. Тэгэхэд уртлын машин те яг уртлын машиныгаа асуудал гэж харж тэрэн дээрээ шийд юм одоо шийдэл гаргах гэж юм шиг те. Тэр чинь үл те яваад яваад хамгийн тэнтэй гацааныхны их хэсэр нь юу вэ те? Бүр урд яваа. Бүр ингээд урд те. Бүр том югроо би юмроо том байгаа юм энэ дэр зөвхөн уртлын тэр хэдэн машиныхаа ч юм уу те. Энэ асуудлыг ал шийдэл өнөө маргаашаа өнгөрөөд яваад байгаа болов уу те. Тэгээд тахарч одоо ингээд улан машины мэдээлэлтэй те. Нэмэгцэн тоогоо замаа өргөсгөөд авах юм уу те. Замаа өргөсгөөд тахарч энэ Улаанбаатар хотод ч нэг ногоон байгуулах юм ч юу те. Цемент гэж одоо ширэнг гэж яриад байж те. Цемент нь ширэнг бий болоод байдаг те. Тэгээ би нэг сонирхолтой үн чи бас ихтэй сони юм аа. Гурдан гацаанд явахдаа тийм бодож исэн гээд нэг дандаа л өөрөө машина барьад явчихдаг болохоор те. Тэгээд нэг гацаанд явахдаа өөрөө машин барьсангүй явчихлаа л да. Тэгээд нэрмэг найз машин барьад би машинд нь суугаад явчихсан. Тэгээд нисгэс ярамгийн Vivo City-ээр үл явж байгаа юм л таг. Тэр явж байгаа хугацаанд гэсэн чи харин амар төвчрээд 230 минут явбаа. Тэгтээ би тэр аягүй сэргэлэн загнаад одоо тэр нэг юу гэдэг ярмгийн гэр оролтын голын зам амаар орд тавчилж өвчилж явсан бол 230 минут болохгүй. Тэгжээсэн чинь гинт ингэ хийх юмгүй л болж байгаа юм л таадаг чинь яг цаа хаал юм уу зайл ингээл ингээл хоорондоо ярьжсэн сүйдээ би энэ совидал ин тэгжээснэ энд юу н яг энэ ч юу н одоо юу болж яд юм бол те яг энэ төгжрэн дээр юу болж яд юм бол за ингэдэг юу хэдэн машин энэ төгжрж байгаа юм тац яг дотгоо за нэг багцаагаар нэг 30 метрт нэг 15 машин байна ингээ 3 гинэ. За тэгэхээр энэ хугацаанд ч нэг 6 км орчим төгжөө байна гэд. Тэгээ тооцсон мод ч нэг юу ахна 3000 гар машин те багтаа 3000 машин тэнд байна гэд бодож ин л та. За тэнгууд хамгийн богд автобуснд сууж байгаа тэр олон хүнийг тооцохгүй нэг машин нэг юм уу за нэг 2 хүн байгаа гэд тооцъё л та дундчлаа те. Тэгээ 6000 хүн тэнцээ байна те. 6000 хүн 3000 машин тэнцээ ингээ төгжчихсэн явж байгаа 2 цаг гар те. Тэнгүү за тэр машинуудыг яг тухайн юугаар нь зүгээр л нэг жишээл бодож байгаа шүү дээ. Нэг машин бол за нэг тэр 2 цаг гаран төвчрэхэд нэг 2 литр бензин зарцуулах юм аа тий. 2 литр орчим бензин зарцуулах юм. За тэгээд тооцоорч нь тэнцээ нэг мөнгөн дүнгээрээ л одоо нэг 8 сая 820 мянган төгрөг гэж гарч байгаа. Яг 3000 машин дээр. Тэр үед тийш шилбэлцгэл баг л та тий. Тэгээд за сарын нэг 15-д нэг юм хөө төгжээд ингээд болдогтой өглөө оройд хамаагүй явцсан 2 цаг гарын төгжээ болдог ингээд ингээд тооцох юм бол жилд бүр нэг 1.5 тэрбум төгрөгийн бензин дүр ингээд хорт утаа болоод ингээд бисчихдэг тийм 1.5 тэгээд тэр чинь өөрөө юу гэхээр зөвхөн ярмгийн зам дээр тийм зөвхөн ярмгийн зам шүү дээ Улаанбаатар өчнөө олон зам байгаа тийм тэгэхээр энийг тооцох юм бол үнийг хэлэхэд бол үнэхээр яаж тооцох юм гэхээр мэдэхгүй юм тийм тэгээд чин тийм их мөнгө зүгээр ингээд бид чинь манай гаднаас гадагшаа манай валют л урсаад байгаа шүү дээ тэр ингээд явж байгаа тийм тэгэхээр яг ингээд төгжрэл дээр хүмүүс сайн төгжрлийг зогсоо юмхсоо ял олон юм яриад байдаг л та гэхдээ яг энэ төгжрэл үл яг чиний тийм хэлдэг шиг одоо ерөөхдөө маш олон салбаруудад бол өөрөө ингээд юм төгжрэл үссэн байгаа байгаад байгаа тийм тэгээд нэг шийдэхин тулд одоо юу гэдэг тийм одоо машины хязгаарлаад ч юм уу тийм инглээд инглээд их шийдэгдэхгүй юм шиг байна л та тийм одоо энэ шийдэхин тулд одоо одоо нэг нийслэлийн энэ бүгд нэрлэлийг те энэ сууршлыг тархах те одоо магадгүй миний бодол байгаад миний хэрвээ ирэх мэдл хүрдэг байсан бол те одоо магадгүй одоо би засгийн ерөнхийлөгч юм уу те хэрвээ ерөнхийлөгч нь эсвэл одоо засгийн газрын тэргүүн ч юм уу те ийм байсан бол одоо жишээ нь хамгийн түрүүнд энэ нагт амжилт олох үгүй мэдхгүй шүү дээ юм их төрч үзэл мэт те татврын бодлого те за Улаанбаатар хотод одоо аж ахуй эрхэлж байгаа нэг 10% татвртай байх те 50 км 100 км радиустай тий. Радиус нь холдохцмаа татвар нь багасаал тий. Улаанбаатар хотоос одоо нэг 500 км дэндэж чад зүгээр нэг ганцхан үеийн татвар төлж өгдөг юм аа тий. Тэнгүүдтэй тэр нь цалинтай, цалингийн татвар бүх юм дээр нэг юм байх юм бол хүмүүс наашаага шаваад авахгүй. Тэгээ үлдэр үдэн ч гэсэн хүмүүс ухаарлах шүү дээ. Бас заавал энэ үлдэрээ барьж тахалтгүй тий. Юугаа тэгэл бүгдээрээ ингэ ингээд тарах болов юм. Тэгээ тарж ажил явахгүй л одоо тэгэд 1000 амчаа одоо янз бүр арах хэрэглээд хэцүү юм даа. Яг го мэдээж тэрийг дэмжээд бол улаан арах байх л байна тий. Одоо метро гал ярьж байгаа метро байх юм бол одоо тэгэл энэ чинь сайнтай муутай тал одоо метроны одоо нэг гоо одоо тэр юутай одоо нэг өөр их нүртэгтэй үртгийг нь одоо Монголын Улаанбаатарын хөөм явж байгаа чинь нөхөж чадахгүй гэдэг ч юм уу ялан дэс өнцгөл байгаад байгаа шүү дээ. Тэгэл байгуулчихсан тэгэл боломжтой гарцуудыг бүгд хэрэглэх хэрэгтэй л байна л та. За одоо миний бич таахтай нэг оюуны эрүүл мэндийн нэг төвтөгтнүүд хэдэг шүү дээ. Нөгөө гоё за нөмөр хөдөл байгаад байдаг. Ил гаргаад хийчихэр болж гэдэг юм. Сайхан орчинд амьдмаар байна шүү дээ. Тэр шийдвэрийг гаргах чагаа учраас